Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар үзүүлж байна. Хинтэй аймаг нь 79,000 хүн амтай. За Хинтэй аймгийн эрүүл мэндийн даатгалын хэлтсэн нь бол нийт 76 эрүүл мэндийн байгууллагатай гэрээ байгууллага ажиллаж байна. Үүнээс бол өрхийн эмнэлэг 2, лавлагаа шатлалын эмнэлэг 3, за сумын эрүүл мэндийн төв 21, за эмийн сан 46. За бид нэр 2021 онд батлагдсан эрүүл мэндийн даатгалын үндэсний сүлийн 3-р тогтоолыг орон нутагт таниулах иргэд даатгуулагчдад энэ 3-р тогтоолын ач холбогдлыг мэдээлэх, энэ сурталчлах зорилгоор бол манай хэлтсээс бол олон ажлууд бол хийж байгаа. Бид нэр эмчнэрт эрүүл мэндийн даатгалын үндэсний сүлийн 3-р тогтоолоор нийтдээ 3-р сараас хойш 13 удаагийн сургалтыг үл зохион байгуулсан. За мөн эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас зохион байгуулж байгаа 3-р тогтоолын танилцуулах сургалтад бол эрүүл мэндийн байгууллагуудаа бол бүрэн хамруулж байгаа. 3-р тогтоолын нэг ач холбогдол нь бол эрүүл мэндийн байгууллагуудаас бид нар даатгуулагчдад нөгөө чанартай тусламж үйлчилгээг авах. Мөн эрүүл мэндийн байгууллага бол иргэдэд бол ингээд чанартай тусламж үйлчилгээ өгөөд гүйцэтгэлээр юм санхүүжүүлэх боломжтой болсон. Тэгэхээр энэ бол нөгөө иргэдийн нөгөө санхүүгийн нөгөө эрүүл мэндийн нөгөө үүдэлтэй санхүүгийн нөгөө бэрхшээлийг бол даатгуул бол ингээд адилхан ингээд дааж байгаа учраас л иргэдэд бол ээлтэй юм тогтоол болсон байгаа. Тэгээд манай аймгийн хувьд бол энэ бол нэгсэн имлэг дээр мөн уламжлалтын анхааханы юм орон дрын имлэг дээр бол хэрэгжээд явж байгаа.